Сайн уу? Арай л алцгаар юм байна. Тэрний оронд энэ кул уус аль. Сайн уу? Би тэгэд маргааш өглөө 8 цагаас ниснэ. Одоо бэлдэх юм зөндөө байна. Бэлдэх юм маш их байна. 5 цагаас нисэн шүү дээ. Нөгөө нисэн шүү дээ. Очсон байх хэрэгтэй. 5 цагаас очсон байх хэрэгтэй. Тэгэхээр би тэгээд одоо шөнө унтахаас өмнө бүх юмнуудаа бэлдээд унт. Энэ мама хат юм уу? Чамайг харж байгаа. Баярлалаа цэцэг. Баяр. Гарахдаа байнга эхнэрээ эсвэл ажил өгдөг гэсэн нэг орлого зохиолдог учраас оруулаад дамж ирдэг чинь нэг. Я я. Аа. Арай үхлээ яана татаад байна. Яа, эндээс татаад байгаа юм зүрх хөөх. Үхлээ. Яа. Наа чинь гэхдээ гаднаа биш дотроо аймар сая хөдлөхөөр эвгүй болоод битэлтэй. Йой. Одоо гайгүй юм шиг байна сая. Камер тогтоогоод ирэх гэсэн үгээс. Gen Z юу гэдэг билээ? Gen Z. Generation Z. Би бол Gen Z маам байхгүй юу? Тэгээ миний охин. Миний охин чинь альфа билүү? Альфа. Чи альфа үеийнх билүү? Тий. Ээж нь Z үеийнх байхгүй юу? За Z үеийн альфа хүүхдүүдтэй ээж байна. Ээж нөхөр аав хоёр байна. Би одоо ч өөрөө итгэдэггүй хаяа ээж болсондоо. Ээж байгаадаа. Тэгээ хүүхдүүдээ харахаар өдөр болгон баярлдаг. Би ээж юм бэ гэж боддог. Тэ хайр. Хааяа ингэ боддог байхгүй өөрийн гэсэн бодолтой өөрийн гэсэн ийм ертөнцтэй ийм жижигхэн хүүхдүүд гарч ирчээд ингээд бас ингээд те намайг ээжээ гэж дуудаад байж гин гэж бодохоор гоё санагддаг. Бас жоохон итгэмээргүй байдаг. Тэгээ хааяа өөрөөрөө бахархдаг. Баярлаа. За одоо юмаа бэлдье. Аа, юу вэ? Та юу авч байгаа? За ингээд гоё аавын ажлаас ирсэн шинэ жилийн бэлэг. Юу яа? Surprise хоёр. Ээж чамд өгсөн байна. Ээж би За ингээд аяллын бэлтгэл хийж байгаа сэтгэгдлээс хуваалцаач. Энэ бол үнэхээр дахин давтагдашгүй. Юунаас эхэлж яаж бэлтгэх юм мэдэхгүй байна. Би сандраад. Сандраад эхэлсэн үү? Би өглөө ингэн үнэхээр Тэг тэг ёстой гоё ярагдчих. Аа яа яа, зэ маяг юм ач. Гэр бүлээрээ аялах байгаа анхны аялал үнэхээр сэтгэл догдлуулан байна. Тийм ээ. Үнэхээр догдолж гэнэ үү? Тийм ээ. Маш их догдолж байна. Ээж нөгөө энэ иддэг юм татах юм. Тийм үү? Миний охиныг тийшээ өргөөд өг даа. За миний охин анх удаа аялах байгаа сэтгэгдлээсээ хуваалцаач. Тийм ээ. Гоё юм уу? Гоё юм. Одоо маргааш өглөө нислээ штэ миний охин. Тийм. Ингээ өмнөөс авахуулаад ингээ тоолж эхэлсэн бүр. Тэгээл унтаад сэрээл өглөө нь би цэцэрлэгтээ явахгүй явмааргүй байна. Онгоцонд нисэн яасан? Тэ. Онгоцонд нисэн хэзээ юм бэ? За юмаа бэлтлээ. Үг олдож үхэр холдлоо. Юу гэдэг билээ? Үг олдож үхэр холдлоо. Юмаа бэлдэцгээе. Тэгээд гурав дахь чемоданаа хийгээд Одоо үүрийн 4 өнгөрч гин бид хоёр арайх гэж бослоо. Яагаад гэхээр бид хоёр хэд тэгээд унтлаа. Хоёр өнгөрөөд. Хоёр өнгөрөөд унтсан. Миний үсийг хар даа. Нэстэ гоё. Хөөрхөн. Гоё юм уу? Гоё байна. Өнөөдөр илүү. Одоо ч мэдэхгүй л. Явдаг өдөр өнөөдөр Тийм ээ, хэлэх үг алга. гэр бүлээрээ анхны аялалдаа гарлаа штэ. Ее. Энэ үү? Явцгаах уу? Явъя. Энэ. Дүүтэйдээ ороод ирсэн байна. Сая хоцроод хүлээлгээд одоо баларлаа. Балрангаалдлаа. Харин тэглээ. Гэхдээ зүгээрээ. Ороод ирсэн байна. Онгоцонд нисэж байгаа сэтгэгдэл. Тийм. Гоё юм уу? Гоё. Нанжтай юм уу? Янзтай. Догдолж гин үү? Догдолж гин. А? За догдолж гин үү? Догдолж гин. Аймар гоё. За. Алин нэг хүмүүс. Үгүй юу. За, бид хэд эрэгт өгөж байна. Ямар санагдаж байна? Ер нь бол нислэгээсээ залгаж байна. Манай энэ жолооч шинэ юм уу эсвэл ямар буруу замаар яваад байна. Гонслоод байгаа. За, бид хэд удахгүй дуусах гал байна. 6 цаг нисэж байгаа болохоор манай хүү сая унтаж сэрсэн. Тэгээд хоолоо идчихээд хөөрхөн тоглоод байж л байна. Бид хэд газарлаа. Тийм ээ. Одоо халуун газар ирсэн. Дотор муухайш газарлаа. Маш амжилттай газарлаа. Газардахдаа жоохон айлаа. Бүү. Бөө бөө за. Yes, ирчлээ шүү дээ. Алив гараа өгчээ. Би ерөөсөө итгэж чадахгүй нэ. Тэгээ. Манай гадны ийм цонхон байдаг ганц юм гэж болсон юм дээ. Бүгдээ тэр энд орж чадна гэж найдаж байна. Биш үү? Би ингэ. Чамархан нисэх онгоцны буудал дээр ирээд тэгээд eSIM авах гээд явж байна. eSIM нь хаагуур байд юм болоо? Вау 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 вау, бид хэд ирлээ. Гоё юм уу? Гоё байна. Янзтай байна уу? Одоо таксиндаа суугаад бид зочид буудал руугаа явж байна. Одоо зочид буудал дээр очиад өнөөдөр очиад Яасан миний охин? Эдээс хойш болцсон. Эдээс хойш одоо юу хийх вэ? Шөнөжингөө гадуур дэмэтэн. Ее! Наран тууд оръё гэж аах. Үй. Шид амил орчин. Яг жоохон хүүхэд машин руу орчих. За, энд ингээ бидний ачаа байна. Маш их ачаатай хүмүүс үү шүү. Миний охин. Вау. Вау. Толгоогоо. Аа, за. Hello. Манай нэг хамтлагийнхан явж байна. Энэ хоёр нялуун залуу байна бас. Хамтлагийнхан. Хай. Хоёр шинжил. Африкийн аль улс илээ нэр он тооллон тийм өөр явдаг. тэрийг өөрсдөө тэрийг тооцдог. Оо, жаргалаа урагшаа. Аа, жаргалаа. Амар чи ямар удаан ирэх юм бэ? Аа, буудалдаа орж буучаад хөхөнчөөд тэгээд гарч ирээд явж гин. Тэгсэн чинь ард нэг ийм юм болж явах юм. Ийм фестивал болно гэнэ. Аа, за ер нь бол аймар хөл хөдөлгөөнтэй байд юм байна аймар. Жоохон яах учраа олохгүй л. Одоо жишээлбэл ингээд аймар их мопедтой хүмүүс явж идэм байна. Тэгээ эдгээр чинь ерөөсөө зам тавьж өгнө гэж байдгүй юм байна. Ямар ч дүрэм гэж байдгүй юм байна. Ямар ч дүрэм журам гэж байдгүй юм байна ер нь. Одоо ингээ хараа. Ер нь нэг иймэрхүү. Энэ би залуу байна. Амьдрал сак юм дөө тийм дөө. Вау, хайраа. Аа, янзтай. Бид далайн эрэг дээр ирлээ. Yay! Эцэст нэг нь далайн эрэг дээр ирлээ гэж. Чиг ус их тийм ус салж байгаагүй хүнд бол айгүй сонирхолтой юм байна. Тэгээ энэ далай ингээ харахаасаа илүү надад энэ таашаалтай байгаа юм энэ чимээ нь их гоё юм. Ер нь гоё юм тий. Тий. Шөнө хадга болохоор тэр юм уу? Аягүй энэ нөгөө төөсрөөл давлгаа төрөлг нь давлгаалаад. Гэхдээ миний харж байгаагаар камер дээр бууж байгаа нүдээр харагдаж байгаа хоёр шал ондоо юм. Нүдээр бол бүр ингээ үнэхээр гоё. Өөрөө мэдэрч байгаа болохоор л тэгж байгаа хта. Камераас дараа нь ингээ харахад бол гоё санагдах байх тий. Өнөөдрийн юу маань ингээл дууслаа. Би тэд сая жоохон захаар явсан. Захаар яваад нэг хэдэн таачиг олоод тэгээд маргааш гарахдаа таавчикнуудаа өмсөж гарахгүй бол энд аймар халуун юм байна. Пүүз өмсөж явсан чинь шууд урсахаар шинжтэй байна тий. Тэгж ер нь шууд дотроо норох юм байна. За тэгээд өнөөдрийн маань влог ингээд дуусч байна. Маргаашийнхаа влогоор уулзцгаая. Баяртай. Баяртай.